Өдрийн 2 төгслөгийн явагдаж байна. За энэ төгслөрийг коммай амт байдлаар төчөд бодлын ажил бөгөөд нэг хүнээс сонголт шалгалтаар авна гэсэн байна. Ажлын цагийн тухайлан заагаагүй тухайн сартаа өгсөн хуваарьхад байгаа. Энэ жилд ажиллах нь сарын цалин маань 20,000-аас эхлээд өсөд явах нэ. Бонус олгодог. 7 хоногт 2 өдөр амартай илүү цаг их магадлалтай. Япон улсын төвшингийн үед ямар нэгэн төвшинг онцгойлон заагаагүй ч өдөр тутмын харилцан гараагаар харилцаж ойлгосдог баг шаардлагатай. За энэ ажил маань мөн 1 сарын 31 буюу маргааш хэрэгтэй байгаа. Тэгээ маргаашийн 12 цагийн ажлын өдрлөгт өрж байна. 12 цагаас ажлын өдрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцлага хариу танилцуулагдана. Ажлын минутанд баярлалаа. Амжилт хүсье.